За улс төрийн намын тухай хуулийн төслийг улсын ерөнхийлөгч оруулж ирж байгаа явдалд бол энэ зүг байна. Тэгэхээр хуулийн төслийг бол ерөнхийдөө зарчмын хувьд дэмжиж байгаа гэдгийг хэлье. За яг ер нь Монгол улсын төрөөс энэ нийгэмд шударгаас тогтоох, нийгэмд ядраас тогтоох, авилгал хайлах хуул, энэ хүн суртлыг арилгах ийм чиглэлээр бол нэлээд одоо бас бодлогын ахис дэвшил руу гарч байгаа. Бид удаа дараагийн парламентийн өрөө ирэхэн хугацаанд энэ асуудлыг тууштай шаардаж тавьж ирсэн ийм хүмүүсүүдээ. Ялангуяа одоо төсвийн зарцуулт, төрийн хэмнэлтийн хууль, цаашлах юм бол энэ төрийн албыг төрлийн алба болгодог. Төрийн өндөр албан тушаалд байгаа улсууд улс төрийн нөлөө үзүүлж төр ард түмний нэр барьж авсан бон зээл авдаг, төсөл, концесс, тендер юу гэдгийг ийм юмд одоо оролцдог байдлыг бол арилгах хэвээр. Хариуцлагатай байх хэвээр, өндөр ёс суртахуунтай, иргэд олон түмнийхөө өмнө дөрөгсөн тангарагтай үнэнч ингэж ажиллах хэвээр гэж ингэж шаарддаг. Энэний дагуу хууль эрх зүйн тодорхой шийдвэрүүд гараад явж байна. Энэ хүрээнд одоо бид бас олон жил ярьсан асуудал бол энэ улс төрийн намын тухай асуудал байнамаа. Улс төрийн намаар дамжиж одоо тэр эрх мэдлийг авдаг. Тийм учраас энэ улс төрийн намын үйл ажиллагаа, улс төрийн намын төлөвшөлттэй холбоотой асуудал бол маш чухал юм зүйлээ. Тэгэхээр надад нэг 2-3 асуулт байгаа. Нэгдүгээр нь энэ хуулийн төсөл дээр хоёр сунгуулийн бүрэн эрхийн хугацаанд дараалан улсын хурлд нэр дэвшүүлээгүй ийм улс төрийн намыг идэхгүй хэлбэрт одоо шилжүүлнэ гэсэн энэ заалт байна. Тэгэхээр миний санахад энэ улсын хурлын сонгуульд хоёр удаа дараалан суудлааваагүй намыг идэхгүй байдалд оруулах юм уу, эсвэл одоо татан болох тухай асуудлыг ярьж болоогүй юм уу? Энэ талаар одоо тодорхой хариулт өгч болох уу гэж. За нөгөө талынх нь бол энэ хатуу гишүүнчлэлтэй холбоотой асуудал байж байдаг. Энэ асуудлыг яаж зохицуулж байна? Дөрвөн хариултаас харах юм бол энэ улс төрийн намын үйл ажиллагааг ил тод байлгах, улс төрийн намын одоо гишүүдийн оролцоо, гишүүдийн одоо хяналтанд байлгах чиглэлээр нэлээд тодорхой саналууд оруулж байгаа юм болов уу гэж би ингэж бодож байна. Энэний хүрээндээ одоо бодлогын нам байх, дөрмийн хөтөлбөрийн хүрээнд хөтөлбөрийг боловсруулах судалгаа, бодлогын судалгааны чиглэлийн юм дээр одоо онцгой анхаарч, одоо бол нөгөө дөлөөдөө найдаад гэдэг шиг олон гишүүд элсүүлсэн ийм улс төрийн намууд чинь энэ дээрээ одоо хайгарч өгөхгүй шүү дээ. Мөрийн хөтөлбөр дээрээ ч хайгарч өгөхгүй, бодлого асуудал дээрээ ч одоо бас эргэлзээтэй судалгааны байгууллагууд цаашлах юм бол боловсруу хүчний хүний нөөцийнхээ асуудал дээр бас анхаарал тавих ийм шаардлага. Энэ талаас нь зохицуулт ямар зүйлүүд орж байгаа гэж. За хамгийн сүүлд асуух гээд байгаа юм бол энэ намын санхүүжилттэй холбоотой асуудлыг яаж зохицуулж байгаа вэ? Намын санхүүжилттэйс дагсан тодорхой бас байдлууд их гараад байгаа. Манайхтай ижил төстэй ийм улс төрийн намууд одоо тухайлбал холбооны бүгд найрамдах Герман улсын хойд бол одоо Конрад Аденерийн санч гэдэг юм, Фредерих Эбертийн сан гэдэг одоо улс төрийн намуудаа санхүүжүүлэх төдийгүй тодорхой одоо За Садбаатар дараа хариулна. За намууд энэ удаагийн улс төрийн намын тухай хуулийн бас нэг гол онцлог бол энэ намуудад хариуцлага тооцох, намуудыг хариуцлагаж болох энэ асуудал байна. Тийм ч учраас бид нар энэ намыг идэхгүй тооцох гэсэн юм шинэ пунктыг оруулж ирж байгаа. Энэ бол яг намуудыг шууд одоо иргэдийн эвлэлд нэгдэж байгаа эрх хэрэгчлээг шууд хаан боогдуулах биш, бас нэг тодорхой тохиолдолд одоо тухайлбал улсын хурлын ээлж сонгуул, за санхүүгийн тайлангаа хугацаанд гаргаж өгөөгүй, намын удирдах дээд байгууллагууд төлөөллийн төв байгууллагуудыг хугацаанд нь хуралдуулаагүй ийм тохиолдлуудад бол намыг итгэхгүй хэлбэрлөө шилжүүлээд тэгээд зөрчлөө арилгах шаардлага тавиад зөрчлөн арилгахгүй бол харин тэр намыг шашны явах гэдэг асуудал босч байгаа. Яг тэгэхээр энэ дээр зүгээр яг
парламентд суудлаа авсан аваагүйгээр нь бол одоо бас улс төрийн намыг ингэж хязгаарладаг ийм юмнуудад хэцүүгүй баг байна. Тийм учраас зүгээр хилцүүлгийн явцад одоо ийм хатуу заалт оруулж өгч парламентд тодорхой одоо босог даваагүй бол тэр намуудыг татан боолгодог ийм хэлбэр оруулаад парламентийн төвчөнд явах хаа зүгээр бид нар бол одоогийн юугаар бол ийм байдалтай явсан байж байгаа. За хоёр дахь нь хатуу гүшүүнчлэл төр таасаа бас хэллээ. Ер нь бол хатуу гүшүүнчлэгийг бид нар өсөө татгалзъя. Тийм учраас намын гишүүн, намын дэмжигч гишүүн, сонгуульд гишүүн гэдэг ингээд энэ гишүүдэд англиэр тэр хүрээнд намын тэр жинхэнэ гишүүн гэж намын гишүүн гэж тэр хүмүүстэл одоо татвараа төлөх тэр том намын дотоод сонгууль санал эрхтэй оролцох намаа сонгож томлогддог алуун тушаалд очих энэ эрх нь байжиг а намын дэмжигч гишүүд бол намын үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон явдаг энэ хэлбэрийг нь авсан гэдгийг бас тодтогч хэлье. За 3 дугаар асуултын хувьд бол ерөөсөө энэ удаагийн хуулийн өөрийнх нь гол үзэл санаа бол улс төрийн намуудаа бодлогын институт болгоё. Улс төрийн намуудын санхүүжилтийг ил тод нээлттэй шилэн болгоё гэдэг рүү гол чиглэж байгаа. Энэ агуулгаараа бол улс төрийн намын дэргэд бол бодлогын хүрээлэн, бодлогын сан, бодлогын байгууллагууд ажилтдаг бай. Тэгээд энэ бодлогын байгууллагуудын санхүүжилт нь бол намын санхүүжилтийн 30% хувь нь байхаар үндсэндээ зааж байгаа. Тийм учраас энэ бодлогын байгууллагуудад бол одоо яг ийм юм чиглэлээр төсөөс өгчөө санхүүжилтийн хувийг ингэж зарцуулна. Нам өөрийнхөө одоо санхүүжилтийн үнд бол энэ бодлогын байгууллагуудаар дамжуулан дэргэд хүрээлэнгүүдээр бодлогын судалгааны бодлогын байгууллагаараа дамжуулж хэрэгжүүлнэ гэсэн юм агуулгатай заалтууд бас нэлээд орсон байна. А ер нь бол улс төрийн намууд дэргэдээ сантай байдаг энэ олон улсын жишг байна. Та сая Германы жишг хэллээ. Германд ч гэсэн хөрөө парламентд суудлаа аваад явал за улс төрийн намууд бол дэргэдээ сангуудтай байдаг. Сангуудараа дамжуулж санхүүжилт төсвийн санхүүжилтийн дэмжлэг авдаг. Тэрүүгээрээ иргэдийн улс төрийн боловсролыг дээшлүүлэх, иргэдийн арчлал, үнд цэнийн талаарх соён гэрэлэх ажлыг хийдэг. Иргэд тэр сангуудараа дамжуулаад арчлал, зах зээл, энэ нийгмийн үнд цэнийг сурталчилдаг. Энэ хөгжлийн бодлого тодорхойлоход оролцдог энэ хэлбэрүүдийг бас Монголд нэвтрүүлээ гэдэг үднэс энэ одоо хуулийн дэм шин залтууд нэмэгдлэр орж ирж байгаа гэдэг бас хэлье. За Бадарчин жаргалмаа гэшүү. За та бүхэн их өдрийн амланг айлтгая. Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс өөрийн бүрэн эрхийн хүрээнд